хамгийн суугт тавтай морил. Дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй 10 амьтан. 10. Clothed Leopard. Энэ нэрвс нь гемтай нарны бэлт амьдардаг ба амтны ертөнцийн хамгийн гайхалтай өвстэй амьтан гэгддэг юм. Биен дээр дугуй хард толботой ба сонирхолтой урт нүртэйгээрээ мас содон байж бусдаас ялгардаг. Морны овгийн дундаас хамгийн том соёотой амьтан бөгөөд өтгөн ширэнгөө намаг бэлчээрт амьдардаг. Тэд модон давирах чадвар мас сайтай бөгөөд сарван батбах үйн уян хатан ба богинохон холтой. Мөн тэд мас сайн анчт бөгөөд ихвчлэн модон амьдардаг амьттай гэддэг. Ичэнд нь шувуу, хэрэм, модны мэрэгч амт, түнчлэн гахаа, зэрлэг гахаа, буух зэрэг орно. Тэд өөрсдөө модонд амьдарч, модонд амьдардаг амьттайг агнахыг илүүд үздэг. Урт сүүлэн тэнцрээ олоход маш сайн тусдаг бөгөөд хормын дотор мөцрөөс мөцрлөө дамжингүй чаддаг. Орооны үе гэж байдаггүй ба хүссэн үедээ үржилт орч чаддаг. Өнөөдрийн байдлаар тоотлогоо 100,000 хорк үлдсэн ба ховорцсон амьтдын тоонд орж IUCN буюу улаан чагсалтанд бичигдсэн байна. 9. Red Panda. Энэ амт нь гемлагаас гаралтай ба элмэгтэй ойрлцоо харагддагч яг үндэ панданы төрөл юм. Улаан панда нь гайхалтай хурдтай, уян хатан хөдөлгөөнтэй бөгөөд сарамчин шиг мод дамжин хурдтай явж чаддаг хөртөм амт юм. Улаан панда нь биеийн дээд хэсгээр өтгөн зөөлөн улаан хурим өстэй, доод хэсгээрээ бараан өстэй байдаг. Биеийн ойрлцоогоор муурны хэмжээтэй. Том саглагар сүүлрээ тэнцрээ маш сайн олддог ба хүйтний үйлрэл сүүлээ тэвэрч дулаацдаг. Жимс жимсгэн бабоко зэргээр хоолддогч нөгөө талаараа тэд махчин амтд учраас болгоомжлох хэрэгтэй. Мөн энтгэх балбад жижиг мэрэгч амтдаг барьж иддэг. Хүмүүс грин тижээвэр амтан болгож тижээх нь ихсэн бөгөөд нас бий үрэхээрээ 5-9 кг жинттэй байдаг ба дунджаар 15 жил насладаг байна. Непалд байдаг улаан пандан зэрлэг байгальтай харин 8-12 жил насладаг. Тэд шууны жиргээ шиг нарийн өнгөөр адилхан дугарч чаддаг ба бүдүү өнгөөр том баавгаа ирж байгаа мэт бас дугарч чаддаг авьяаслаг амт юм. Мөн адил ховорцсон амттын тоонд орсон ба байгальд ердөө 2500 ширхэгл үлдсэн байна. 8. Peacock Spider. Энэ алцэг дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй 10 алц гэх өмнөх бичлэгэн дээрээ ярьж байсан. Тийм учраас энэ дугаар дээр өмнөх бичлэгэнд дурддаг таго фактуудыг ярилцсан. Хэмжээ нь 5 мм орчим жижигхэн ба Эрхчэн ихвчлэн хөх, шар, улбар шар, шар өнгөтэй байдаг бөгөөд өнгөлөг байх тусмаа эмгчнээ өөртөө илүү их татж чаддаг. Мөн тэд өнгөө махчин амттаас өнгөлөнд алдлахад ашигладаг. Нөгөөтэйгүр тэд 20 см зайд байгаа ичээ илрүүлж чаддаг ба өөрхөө хэмжээнээс 40 дахин хол байгаа зүйлийг мэдэрч чаддаг гэсэн үг юм. Магадгүй энэ тийм хол зай биш ч гэсэн өөрийнх нь биетэй нь харьцуулахад маш холыг харж байгаа чадвар юм. Эрхчэн эмгчингээ татахын тулд бүжгэлдэг ба хэрвээ эмгчэнд нь хөдөлгөөн таалагдахгүй бол шууд барьж иддэг. Эрхчэн үржилд орохын тулд амь насараа дэнчин тавьдаг гэж хэлж болох юм. 7. Manchester Kangaroo. Энэ төрлийн эмчин модон давирдаг гэдгээр алдартай ба шинэ гвенэд амьдардаг. Маш өвөрмөц амьдралын хэм маягтай ба амортизатор мэт хүчрэх хөл хурц хумсныхаа ачаар уулархаг ширэнгөө ойд амьдарч чаддаг. 15 метрийн өндрөөс доош үсрэхэд ямар ч гэмтэлгүй бууж чаддаг ба бус амттын чадвараар зүүрлвэл сарамчингийн шиг сүлттэй, слот шиг биштэй, баавгах шиг хамартай. Тэд өдөрт унтжаар 14-15 цаг унтдаг ч гэсэн маш эрүүл итгэвтэй амьдралтай амт юм. Модноос мод руу амархан үсэрч 10 метрийн зайнаас ч хол үсэрч чаддаг. Харамсалтай нь энэ эмчин хулгаан ой моддаг сүйтгснээс болж бүр мөсөн устдах эрсдэлд ороод байна. 6. Bongo Antelopes. Bongo гөрөөс нь маш үзэсгэлэнтэй дүр төрхтэй ой гөрөөсний хамгийн том төрөл юм. Тэдний үс нь улбар шар юм уу улаан өнгөтэй, зарим нь толгой суул хөлөндөө хар өнгө орсон байдаг ба нуруундаа цагаан судлууттай байдаг. Эдгээр ховорцсон амьтад нь зөвхөн Африкийн Кен гэх халуун орны шигүү ургасан ширэнгөө ойд л амьдардаг. Тэдний эврэн мөрийн мушгирсан хэлбэртэй бөгөөд урт нь ойролцоогоор 75 см байдаг. Хамгийн урт гэж тэмдэглэгдэж үлдсэн 99 см. Хэдийгээр том хэмжээтэй ч дорны бонго нь нилээд бүрэг ичимхий амт юм. Бүрэнхий үед хамгийн итгэвтэй байдаг бөгөөд шөнийн цагт тэдэнд махчин амттаас нуугдахт нь тусалдаг. Зэрлэг байгальч өрөө 100 орчим бонгогроос үлдсэн гэж үздэг бөгөөд устдах оюулт нэлээ ойрхон байгаа ба жагсаалтанд багтсан бусдын амттай нэгэн адил тэдний үс эвэрнээс нь болж агнах
амьдрах орчныг нь сүйтгэж том аюулт ороод байгаа юм. 5. Тамандуа. Тамандуа наврах шоргоолж идэжтэн үеэл бөгөөд өмнөд болон Төв Америкийн халуун орны ширэнгөө хойд амьдардаг. Тамандуа бол модон мас сайн авиргч ба модон дээр ихэнх цагийг өнгөрүүлдэг. Урт нь 70 см-аас ихгүй, дунджаар 5 кг жинтэй байдаг. Махчин амттай тулгарх үед түүний хамгаалах механизм маш сонирхолтой ба өмхий хөрөнгөөс 4 дахин өмхий хор цацдаг ба энэ pepper spray буюу халуун ногооны шүрчгчтэй адилхан юм. Хэрвээ хороо цацсны дараач махчин амт дайрхаа болохгүй байвал хойд хоёр хөл дээрээ босч хурц саруугаараа өөрийгөө хамгаалах гэж оролддог. Тамандууд ямар шүд байхгүй. Тэд ихэвчлэн 38 см урт хилээ ашиглан шоргоолсны үүрлүү шургуулж тэднэр хоолддог байна. 4. Mandarin duck. Ир мандарин ухас нь ногоон, цагаан, саарл, хар, улбар шар өнгнүүдийн гайхалтай хослуулсан дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй өнгөлөг шувуудын нэг юм. Мандарин ухас нь 20-25 см урттай, 1 кг-аас ихгүй жинтэй, дунд зэргийн хэмжээтэй шувуу юм. Том болсныхоо дараа тэд сарсан хөлөөрөө цэлүрдэ сурдаг ба ихэнх цагаа усан дөнгөрөөдөг болдог. Улирлын чанартаагаар тэд урмал болон махан идэвхтэн болж хувирдаг ба хаврын, шавч, өт, эмгэн хүмус, загас, мэлхий зэргээр хоолддог. Харин намрын улиралтэд царс, үр иддэг. Үрээ ихвчлэн 6 метрээс багагүй өндөрт модон застдаг ба бус амттаас ялгаатай нь нэг хамтрагчтайгаа насан турштай амьдардаг тул Хятад болон Азийн орнуудад ихтер нөхөр хоёрын өмнөч байдлыг бэлгэддэг байна. 3. Peacock. Ихэнх хүмүүсээс хамгийн үзэсгэлэнтэй шувуу юу вэ гэж асуул 10 хүн тутмын 9 нь мэдээч хэрэг тогс гэж хариулах байх. Тогс нь Азаас гаралтай ба үзэсгэлэнтэй урт сүүлтэй, сүүлэндээ өдтөө бөгөөд энэ биеийн уртынхан 60% эзэлдэг. Зөвхөн сүүл нь гэхэд 1.5 метр урттай бөгөөд 180 орчим өдтэй байдаг. Тогс толгоондоо титэн хэлбэрийн өдтэй байдаг нь маш сонирхолтой. Тогсууд олуулаа нийлж бүлгүүд болон амьдардаг бөгөөд их цагийг хоол хайж өнгөрөөдөг. Тэд шавьч, урмал, жижиг амттар хоолддог. Тогс шуу хамгийн том нисдэг шувуу гэж үздэг ч тэд тийм ч сайн нисдэггүй. Шөнийн цагаар тэд мандарин нугас гэх мэт махчин амттаас өөрсдөө хамгаалах гэж өндөр мод руу нисч гардаг. Эрт тогс нь ногоон, цэнхэр болон бусд гоёмсог өнгөтэй байдаг ба эмхчин сүүлийнх нь нүд нь эргчнээсээ богинохан байдаг. Өнөө үед тогсыг олон төрлийн соёлд хамаатуулж цэвэр ариун байдал, сэргэм амталт, гоо үзэсгэлэн сүнслэг байдлын бэлэгдэл гэж үздэг. 2. White Lion. Арслан бол араатны хаан гэгддэг. Хэрвээ энэ их сүр хүч авхаалт самбаа гоо үзэсгэлэнтэй нийлүүлвэл юу болох вэ? Цагаан арслан альбиното биш бөгөөд байгалийн цагаан өнгөтэй юм. Товчхон тайлбарлавал альбино гэдэг нь удамшлын гаралтай ховор тохиолддог өвчин бөгөөд бүх арс үсэн цагаан байдаг ба ихэвчлэн хараа муутай байдаг. Цагаан арслан Өмнөд Африкийн модлог бүс нутагт амьдардаг бөгөөд агнах явдал өргөн тархснаас болж маш их ховордож бараг л устсан. Дэлхийд өртөө 3 ширхэг цагаан арслан үлдсэн бөгөөд Өмнөд Африкт Крюгерийн үндэсний цэцэрлэгт гүрэлэнгийн өмнөд хэсэгт тамарын хөндөд чөлөөтэй тэнүүлчилж байгаа юм. Цагаан арслангууд нь манлайлал, бардамнал, хааны эрх мэдлийг бэлэгддэг. Тэдний кэн болон хөрөнгөж үздэг бөгөөд тэднийг ширэнгөө ойн шагнал гэж үздэг байна. 1. Candy Crab. Орчуул бол чихрэн хавчгсан утгатай. Хэрвээ та энэ амтныг анх удаа харвал далайн яруулд гацсан шилэн тоглоом шиг л харагдана. Бие нь ихдээ 2 см хүртэл томорч чаддаг жижигхан хавч хэлбэртэн юм. Шүрэн дээр амьдардаг бөгөөд бие нь нуруугаараа бүрхэгдсэн байдалтай байдаг. Шүрэн хаттайгаа бараг л ижил өнгөтэй учраас махчин амттай хараан тэр болгон өртөөд байдаггүй. Тэд амьдардаг хаднаасаа хамааран өнгө нь улаан, цагаан, шар, эсвэл ягаан, нийл ягаан болж шилжиж чаддаг байна. Энэ жагсаалтд орсон амт ихэнх нь устж үгүй болоход ойрхон байгаа бөгөөд хүмүүс тэдний гой үслэг арьс, эвэг их мэт зүйлүүдээс болж агансаар ховортсон байна. Устж үгүй болохоос сэргийлж хамгаалах нь мэдээж хэрэг агнахаас хамаагүй хэцүү ажил. Энд дуртагдаагүй маш олон төрлийн амт тусдах эрмэгдэр байгаа нь мэдээж хэрэг. Тэрхүү мэдээлэл та эндээс харах боломжтой.
Хэрвээ та өөр амтан болон төрөл зүйн тухай сонирхолтой зүйл сонсхийг хүсэж байвал коммент бичээрэй. Мөн лайк дарж subscribe дарахаа мартаоцаа. Баярлалаа.